Эртээ урдын цагт юм гинэ. Болдгүй бор өвгөн гэж нэг бор өвгөн болцоотын бор толгойд боровоохон барин амьтан суудаг байжээ. Бор өвгөн толон бор хоньт а бас нисдэг бор, нисдэггүй бор им хоёр морьтой юмсан чи. Өвгөн долоон бор хонион өглөөний мандах нарнаас үдшийн бүрий болтол болзоотын бор толгойд хариулдаг. Нисдэг бор морион гэрийнхэн баруун талд уйдаг. Нисдэггүй бор морион зүүн талдаа аргамждаг юмсан чи. Болдоггүй бор өвгөн үргэлжил хуббар хониос минь хундан цагаан хураг гараасай хурмаст тэнгэрэн тахих юмсан гэж бодож хурмаст тэнгэртэй мөргөж явдаг байж. Тэгтэл ашгүй нэг өдөр хуббар хониос нь хундан цагаан хураг гарчээ. Баярлаж хөөрсөн өвгөн хундан цагаан хургаан уутанд нь хийж тавьж хаад хонион эргүүлээд иртэл чинь Хурмаст хааны хон хэрээ ирээд хургных нь хоёр нүдийг ухаад явчихсан байжээ. Өвгөн учиргүй их уурлаж нисдэг бор морин унан хамаг хурдаараа ниссээр хурмастын хон хэрээний араас нь гүйцэж очиод хоёр нүдийг ухаад явуулчихжээ. Гэтэл Хурмастын хаан хон хэрээний маань нүдийг ухав гэж уурлаад нисдэг бор морийг идүүлэхээр хоёр чонон явуулж гинэ. Энэ үүний болдгүй бор өвгөн мэдээд нисдэггүй бор морион гэрийнхэн баруун талдаа нисдэг бор морион гэрийнхэн зүүн талдаа солиод аргамжиж гинэ. Тэгсэн Хурмаст хааны хоёр чон ирээд өнөө нисдэггүй бор морийг нисдэг бор морь гэж андуураад идчихээд яваад өгч гинэ. Болдоггүй бор өвгөн тэр даруй нисдэг бор морин унаад нөгөө хоёр чоныг гүйцэж очиод арьсыг өвчөөд сарьсан хонхиорт нь санжуулаад явуулчихж гин. Уурсаж бухимдсан Хурмастын хаан болдоггүй бор өвгнийг нэргүүлэхээр хоёр луугаан явуулжээ. Болдоггүй бор өвгөн энүүнийг бас л мэдчихээд болзоотын бор толгой дээр бор хурган дахаараа мануухай босгочоод нүхээ тавьчихж. Хоёр луу нисч ирээд өнөөх муу мануухайг нь болзоотын бор толгойтой хамт бүр нүүрс болтол нь нэргэжгээд явчихж. Болдоггүй бор өвгөн нисдэг бор морион над нисч очиод хоёр лууны сүүлийн тас запчаад явуулчихжээ. Хоёр лууныхаа сүүлийг тастуулсан Хурмастын хаан уурсаж болдоггүй бор өвгнийг хорлуулахаар хоёр сармаг чингаан явуулжээ. Өвгөн энүүний мэдээд чононд идэгдсэн нисдэггүй бор морныхон шивхийг буцалгоод сууж байж гин. Хаан Хурмастын хоёр сармагчин ирээд хараваахных нь нүхээр шагайж гин шүү. Уурсаж бухимдсан Хурмастын хаан болдгүй бор өвгнийг дуудуулан авчираад "За болдгүй бор өвгөн чи яагаад Хурмастын хаан миний хон хэрээний нүдийг сохолсон байлаа?" гэж их л ууртай асууж гин. Тэгтэн болдгүй бор өвгөн "Хурмастай дээд хаан минь ээ та сонсож хайрл. Болдгүй бор өвгөн би болзоотын бор толгойд бор овоохоогоон барин долоон бор хонион хариулан амьд зуудаг билээ. Өвгөн би өдөр болгон л хуббар хониос минь хундан цагаан хураг гараасай хурмаст тэнгэрэн тахих юмсан л гэж бодож явдаг байлаа. Үгүй гэтэл ашгүй нэг өдөр хуббар хониос минь хундан цагаан хураг гарлаа шүү. Тэгэхээр нь хурмаст тэнгэрэн тахина гэж баярлаад хурганы утанд нь хийчгээд хонион эргүүлээд ирсэн чинь таны хэрээ нисч ирээд хоёр нүдийг ухчихсан байсан юм. Тэгэхээр нь би уурлаад хэрээний нүдийг сохолсон билээ" гэсэнд Хурмастын хаан "Ээ нүнэн үү?" гэж хон хэрээнээсэн ууртаа асуусанд хон хэрээ дагжин чичирж "За Хурмастын хаан эзэн минь энэ үнэн" гэж гинэ. Хурмастын хаан "Тэгвэл болдоггүй бор өвгөн чиний зөв байна. Харин чи яах гэж хоёр чонын минь арьсыг хуулав?" гэсэнд өвгөн "Үгүй та хоёр чонон миний нисдэг бор морийг идээд ир гэж явуулсан уу? Нисдэггүй бор морийг идээд ир гэсэн үү? Хормостын хаан эзэн минь гэсэнд Хормостын хаан нисдэг бор морийг чинь идчихээд эргэж явуулсан юм гэж. Гэтэл өвгөн за тэгвэл таны хоёр чам чинь миний нисдэггүй бор морийг идчихсэн. Тэгэхээр нь буруу морийг идсэнд уур хүрээд арьсыг хуулаад явуулчихсан билээ гэж гинэ. Тэгэл нь Хормост хаан за яах вэ? Энэ удаа бас л бор өвгөн чиний зөв байна. Харин чи хөө яагаад тэр хоёр лууны минь сүүлийг тас завчив? Эзэн дээд хаан минь ээ. Та хоёр лууган болдгүй бор өвгнийг нэргээд эргэж явуулсан уу? Болзоотын бор толгойг бор нүүрс болгоод эргэж явуулсан уу? Гэсэнд Хормост хаан болдгүй бор өвгнийг нэргээд эргэж явуулсан. Гэсэнд бор өвгөн тэгвэл таны ухаан муу хоёр луу чинь болдгүй бор өвгөн мануухай хоёрыг ялгаж чадахгүй болзоотын бор толгойг нэргэжээд яваад өгсөн. Тэгэхээр нь би хоёр лууны чинь сүүлийг тас тавьчихсан юм да. Гэсэнд болдгүй бор өвгөн энэ бас л чиний зөв болж байна. Хүн мануухай хоёрыг ялгаж чаддаггүй энэ мүү хоёр лууны хох гээд. Харин яагаад миний адатай хоёр сармагчингийн минь нүрийг шалз төлсөн бilээ чи гэж асуулаа. Тэгэд нөвгөн үгүй та болдгүй бор өвгнийг хорлоод ир гэж явуулсан уу? Бор аваахыг нь цоолоод ир гэж явуулсан уу? Гэж асуухад Хормостын хаан та болдгүй бор өвгнийг хорлоод ир гэж явуулсан юм. Гэсэнд өвгөн тэгвэл таны хоёр сармагчин чинь болдгүй бор өвгнийг хорлохгүй бор аваахыг нь цоолоод байхлаар нь нүрийн шалз төлсөн бilээ гэж хэлжээ. Хормост тэнгэр Ээмэ би болдгүй бор өвгнийг хорлоод ир гэж явуулсан болгоос бор аваахыг нь цоолоод ир гэж явуулаагүй. Тэгэхээр энэ бас л чиний зөв гэж гинэ. Ингээд яах чаргагүй болсон Хормостын хаан болдгүй бор өвгөнд их шан харамж хүртээгээд буцаан явуулж гинэ. Болдгүй бор өвгөнч Хормост тэнгэрээс буцаж ирээд долоон бор хоньтойгоон нисдэг бор морьтойгоон амар сайхан дан жаргажээ.